Захин хөгжил харилцан холбооны сайд уулзрал төрийн өмчлөх компаниудын зарим захирал болон төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга нартай уулзлаа. Тэд мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд төрийн өмчийн компаниудын төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүдийн мэдээллийг ил тод болохоор ярилцсан байна. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газарт 100 гаруй төрийн өмчийн компани бүртгэлтэй байдаг. Төрийн өмчийн компаниуд ашиггүй ажилладаг, дээрээс нь тухайн компаниудын дарга төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүдийн мэдээлэл нийгэмд төдийлөн ил тод байдаг. Тэгвэл мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах хүрээнд E-Mongolia нэгдсэн платформ дээр төрийн өмчийн компаниудын төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүдийн мэдээллийг ил тод байлгах ажлыг цахим хөгжил харилцаа холбооны сайт эхлүүлж байна. Ялангуяа төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдүүдийн төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүдийн нэр мэдээллүүд. За энэ байгууллагын төсөв санхүүгийн мэдээллүүд. Дээрэс нь одоо энэ шилэн данс нь та мөн дээрэс нь эдгээр байгууллагуудын одоо засаглал, за эдгээр байгууллагуудын үйл ажиллагааны төлөвлөгөө бүх зүйл олон нийтэд нийлдэх байх ёстой. А ингэж байж олон нийтийн хяналтанд тогцдог шүү дээ. Ер нь төрийн өмчийн компаниуд бол олон нийтийн хяналтанд үйл ажиллагаа явуулж байгаа ёстой. Цаашдаа татвар төлөгчдийн мөнгийг үр ашиггүй захиран зарцуулах биш. А бид иргэд өөрөө үүндээ хяналт тавьдаг. Ийм одоо нэлээд тус болох юм дээ. Захим үйл харилцаа холбооны ам бол мандалж ажиллана. Энийг хүн болгон одоо юу гэдэг ирж хайгаад явахгүйгээр тийм ээ. Мэдээлэл авчдаг бүх мэдээлэл нэг дор байж байгаа. Ийм болгыг гэдэг талаас нь асуудлыг бол бид ярьж байгаа юм. А түүнээс биш төрийн өмч компани мэдээлэл бол нөгөө хаалттай орчин байна гэж бол би бас ойлгохгүй байгаа. А энийг улам нэлээдтэй болгох хүн болгон орж үздэг дурын хүн одоо дурын мэдээлэл нэг цогтны бодлогоор авчдаг л байх. Ийм хэмжээтэй бид нар боломжийн хангаж өгөх чиглэлээр хамтарч ажиллах гэж бодож байна. Нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль 5 дугаар сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулиар 67 төрлийн мэдээллийг нийтэд ил болгосон. Хууль хэрэгжиж эхлэх баггүй хугацаа өнгөрсөн ч хэрэгжилт тархсан байна. Төрийн хүнд сурцлыг багасгах ёстой. Төрийн хүнд сурцлыг бууруулахад цахим шилжилтийг нэвтрүүлж ижил бууруулна. Технологид суурилсан цаашлаад зарим одоо үйл ажиллагаа үйлчилгээ жишээ нь тусгай зөвшөөрлүүдийн хүртэл бид нар хиймэл оюухан суурилсан хэлбэрээр өгсөн тохиолдолд энэ авилгын индекс чинь нийгэм буурна. Тэгэхээр манай одоо харилцан холбооны салбарын цахим хөгжил харилцан холбооны яамны гол бодлого бол бид нар авилгын индексийг бууруулах. Төрийн хүнд сурцлыг бууруулах. Төрийн үйл ажиллагаа иргэдэд нээлттэй болох. Иргэдийнхээ мэд хэрхийг хангахад одоо оршиж байгаа. Тэгэхээр энэ 67 мэдээллийг бид нар хуулиар нээсэн байхад энэ мэдээлэл ил тод нээлттэй болохгүй байгаа нь бол одоо хуулийн хэрэгжил хангалтгүй байна гэж үзэж байна. Нийтийн мэдээллийн тухай хуулийн хэрэгжилт сайжирснаар авилгал хэл ахуул хүн цуртал буурна. Ийм учраас энэ хуулийн хэрэгжилтийг хангуулгын тулд холбогдох бүх шатны байгууллагуудыг шахаж шаардаж ажиллана гэдгийг цахим хөгжил харилцаа холбооны явнаас мэдээлж байна.